амжилт хизээ ирдэггүй. Шууд л хэлье. Амжилтанд хүрэхэд тохирсон цаг үе гэж байхгүй. Зөв момент нь тохиогоод л хүн баяжаад амжилтанд хүрэхгүй. Хэрвээ тийм байсан бол хүн бүр л өөрийн ээлжээ эрхийг хүлээн сууж байгаад амжилтын эзэн болох байсан гэзээ. Яг одоо энэ цаг мөчөөс буюу өнөөдрөөс эхлэхээс өөр таарсан мөч гэж хаач байхгүй гэдгийг дахин хэлмээр байна. Ихэнх хүмүүс ямар нэгэн гайхамшигтай зүйл мөч тохиохыг хүлээн сууж хийх ёстой зүйлсээ хойш тавьсаар байдаг. Харамсалтай нь амжилт гарах онцгой мөч гэж хизээч байхгүй, бас тохиохгүй. Хоосон гордлог 50 хүлээн суухын оронд өөрсдийн гарт бай боломж болцоогоо яг одооноос эхлэн тултал нь ашиглах хэрэгтэй. Хүлээг шаардлагагүйгээр байгаагаа ашиглаж сурна гэдэг чухал чадвараа. Тиймээс юу ч бүү хоош тавьж бай. Өнөөдөр хэрхэн яаж өнгөрөөж байгаа чинь таны ирээдүйд хэн болохыг тодорхойлох болно. Иймээс өөрчлөлтийг өнөөдрөөс л өөрөөсөө хийж эхлэе. Та олж харсан буюу олцсон боломж бүрээ бүрэн дүрэн ашиглахыг хичээж байгаарэ. Шинэ боломж гарч ирэхч түүнийг ашиглах цаг хязгаартай байдаг гэдгийг мартаж болохгүй. Заримдаа нэг эсвэл хоёр өдөр хэдэн цаг зарим тохиолдолд бүр хэдхэн минутын дотор шийдвэр гаргах хэрэгтэй болно. Хэрвээ та боломжийг ашиглаж чадаагүй бол боломж танаас төд удалгүй холдон одно. Боломж гэдэг яг л автобус шиг эхнийх нь ирээд явна, араас нь дараагийнх нь ирнэ. Гэхдээ хэзээ гэдгийг та мөн л мэдэхгүй. Тиймээс яг одоо гэдгээс өөр тохирсон цаг мөч гэж хаач үгүй. Юу ч хүлээд суух хэрэггүй. Учир нь та хязгаарлагдмал дахин нөхөгдөшгүй нөөцөө гардцаар байх болно. Юу байгаа түүнийг ашиглаад хийж бүтээж эхэл. Хамгийн гол зүйл бол хөдөлгөөн. Удаанч бай, хурданч бай. Олон та байрандаа бус харин цааш хөдөлж байх хэрэгтэй юм аа. Баярлалаа.